Бид нар сүүлийн үед энэ асуудлыг аяг ярьдаг болчихлоо, зөв хүн байх тухай гэх. Тэр нь юу юм бэ гэхээр нөгөө одоо тэр зөөлөн чадвар гэдэг юм руу анхаарч эхэлж. Тэгэхээр хандлага гэдэг зүйлийг бол зүгээр ингээд заагаад сургадаг, хилээд сургадаг ч юм уу, самбар дээр одоо юу гэдгийг томьёо схем зураад одоо заадаг зүйл бол биш юм байна л да. Угаасаа суур нь буруу, бодлоо үнэн хэлдэг юу ч гэдгийг ийм хүмүүжил муутай хүүхдүүдтэй мянган сайхан ёс зүйн сургаал тэ хичээл ном заагаад тэр хүн дээр сууж өвдөггүй. Суур хүний зөв хүн байх хэрэгтэй. Шудраг төлөв сайхан гэр бүл төрсөн тийм хүүхд байх юм бол тэгэл цаашаа амархан явчихдаг шүү дээ. Бид нар хүүхдээ хэл яриад хүмүүжүүлчих гэж бодоод байдаг. Гэтэл яг ингэ бодохоор хүүхэд нөгөө нэг сонссондоо биш нэг харснаасаа илүү их суралц шийдэх юм байна гэдгийг одоо илүү ойлгосон. Тэгэхээр багаас нь тэр хүүхдийг эцэг их анхаарах хэрэгтэй юм байна. Зөв зөвтэй хүмүүжүүлэх хэрэгтэй юм байна. Эмээ өвөтэй ойрхон байлгах хэрэгтэй юм байна гэдэг. Тэгээ зөвхөн багадаа суурийг тавиад том болохоор нь хамаагүй хай гэсэн үг бас биш шүү дээ. Тэгээ хаанаа тэр хүүхдийг насанд хүртэл нь тэрийг юу гэдэг хамгийн ойр байгаа эцэг их нь эмээ өвөө одоо багш нар нь ах дүүс нь тэр хүмүүс зөв үлгэр дуурайл зөвлөж зөв зөвтэй зүйлийг таниулж хүн болгох хэрэгтэй юм байна. Тэгэхээр багш нар дээр би юу гэж боддгоо гэхээр нийгэмд нэг иймэрхүү ойлголцууд яваад байдгийг. Одоо онц сурсан хүүхэд одоо баг амьдралаа баг аваа явж чаддаггүй, хоосон баахан нэг томьёо хийжсэн, онол хийжсэн ийм хүмүүсүүд байдаг гэдэг ч юм уу. Боловсруулаас илүү зөв хүн байх нь чухал энэ гэсэн нэг тийм мессежүүд энэ сошиал медиа зарим нь яваад байдаг л да. Тэгээ би бол тэрний эсрэг байдаг. Яагаад тэгэхээр тэр хүн онц сурахын тулд юу гэдгийг өөртөө бас тодорхой зорилго тавьсан. Тэр зорилгодоо хүрэхин тулд өөрийгөө их дайчилсан, хууштай байх, зорилгодоо хүрэх, хөдөлмөрч гэдэг юм. Тийм сайн чанарууд байсны үндсэндээ тэр хүн ч онц сурж байгаа шүү дээ. Онц сурж байгаа. Тэгэхээр тийм хүмүүстэд багш болгох тал дээр бид нэг аягүй тийм анхаарал тавих хэрэгтэй. Тэгэхээр багш ямар байхаас бас тодорхой төвшөнд нөгөө суралцагчид ямар байх уу гэдэг нь бол бас хамаарах гэдэг.